Яа. Яа. Та. За боли. Боли тхүү. Боли. Чи бид хоёулаа зугтааж яваа хүмүүс шүү дээ. Чи манайхад хөөгдөөд би бас танайхад хөөгдөө явж байгаа байхгүй. Надад зэвсэг мэвсэг байхгүй. Боли боли тхүү. Аа? Би чамаас гуйж штэ. Яав гэж. Би чам Монгол цэргийн ёсоор би чамайг харуулж. За яав. Хаашаа. Надад ямар ч зэвсэг мэвсэг байхгүй. Биш. Аа? Чи яасан манайхан тэр удаа Би танайхад 2 сар гаргана штэ. Тамаа цайл. Би ч бас чи сар гарan боллоо. Сар гараа. Аа яа яа. Арай ч онцон гарч ирлээ. За. Чи яа. Сарын хугацаанд өлсөв. Өлсөлгүй яах вэ? Сар бараг хил дээр юу ч тавьсангүй. Харин танай энэ монголчууд үнэхээр хэцүү хоолтой хүмүүс. Сонс доо. Өглөө мах, өдөр мах, шөнө мах. Тэгээ цагаан гол тэрийгээ чанаж нэг идэнэ, буцалгаж нэг идэнэ. 2 сар чи намайг яаж тамаа цайс гэж бодож. Чи харин жаргаж байгаад ирсэн юм шүү. Тэгээ танай тэр махыг чинь өдөр шөнөгүй идээд байхаар тэр өсөө энэ хоол нь шингэхгүй. Гэдсэн дээр ходоодон дээр ингээл нэг юм цанхай галбар. Хэцүү хоолтой хүмүүс юм танайх. Чи бол сайхан жаргаж байгаад ирсэн байна заа юу. Яа энэ нэг юу угаасан. Биш наадах чи юу юм? Наадах чи юу юм? А энэ нэг хоошин гэдэг юм ундаа. Энийг ууж л өнөөдөр энэ зэрэгтэй бас байгаа. Биш энэ дайны үе чи наадах хаанаас олсон юм? Үгүй нэг солонгосыг барьж аваад нөгөөдөхнөөс ч авсан. Тэр солонгосынх нь бас нэг номер 1 юм ундаа юм гэсэн. Тэгээ энийг чи ууглаар хөө тэр нөгөө дүүрээд байсан юм бүр байхгүй болчих дороо. Энийг л уул. Байз. Чамаас би Япон хүний ёсоор гоё. Наадах найзтай өгч. よろしくお願いします。 За яг та бас хүнд хэцүү үед хоёулаа таарсан юм аа. 本当にありがとうございます。За на ууч. Шууд уучих юм уу энийг? Аа тэр. Хэхрээд. Яаж вэ? Өсөн чинь ийм хурдан өөрчлөлт юм уу? Наас нөгөө дүүрээд занхаагаад байгаа юм чи бүр сайхан байхгүй болоод хоолой чинь сайхан шингээчдэг байхгүй. Би нөгөө нэг ходоодон дээр ингээ занхаагаад хатуулаад байсан чинь айгүй сайхан болчихлоо шүү дээ. Найз минь. Хойш. Одоо нэг сайхан хүн дээр суумаар санагдчихлаа. Чи хэрэг тэг санагдаад байвал суучихгүй юу? Энд ч одоо бас хоёул хэцүү. Чи ийшээ гарч байгаад суучихгүй. Айгүй сайхан хөнгөн шингээ. Монгол хүний санааг барахгүй шүү.